Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Өдөр бүрийн урчид тугаа. Бүдэрсэн чагт өргсөн хүнийг бод. Өнчирсэн үе үдсэн хүнийг эрхчүүл. Алдаж өнөө хорвоо алтнаас үнтэн чанар юм. Хүний сэчин мөргөнгөгч явдал бүхнийг хийж чаддахтаа байдаг биш. Харин янзын замтай хүнийг багтааж явдахтаа байдаг юм. Анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. Аз жаргал, сайн сайхан бүхний хүсн зүүнээ баярлалаа.